Зээ, энэ жил ахтайгаа амьдралыг тэтгэгч амин чанартай золгоноо. Ашгүй дээ. Амин чанартай болъё гэж бодоод байсан. Амар байна. Өө өө хаа. Сэрээч юу амар байна уу? Би чамайг надад амин чанар бэлгэлж ийн гэж зүүдлээ ш балаа юм. Зүүд зөнтөө гэж хаа. Би танд авцсан байвал яах вэ? Оо. За ах энэ хараа зөө. Ямар ч химийн орсон аярлахгүй 100 байгалийн гаралтай сарлагын сүүнээс гаргаж авсан дархлаа дэмжин уург алдаад байвал уургийг нөхөн. За тэгээд би танд бүр давхар миксертэй аягтай нь бэлгэлж байгаа шүү заяа хаа. За за ахта бэлгэлье. Баярлалаа. Ой хаа сэрээч юу вэ? Босооч яхаа. Яасан бэ? Яа. Хар дараад байгаа юм уу? Зүудлэх яхаа. Зүүдлээ ш балаа юм. Яасан бэ? Чамаас би бэлэг авч ийн гэж зүүдлээ. Юу зүүж байгаа юм чи? Юу гэдэг таныг манаа л гэж шүү дээ. А, Яв яв одоо. Хаашаа? Яваа яв. Балаа юм шиг зүүдэнд ороцолтой байх. Амин чанартай золгоорой.